Тооллого 5 дугаар бүлэг. Тэгээд эзэн Мөсетэй ярин айлдахдаа Уяман өвчин гоожилттой болон үгсэн хүнээс болж бузартсан альва хүнийг хооронгоос гадагш гарган явуулахыг Израилийн хүүгүүдэд тушаалтав. Эрэмгэлгүй чи гарган явуул. Дунд нь би оршиж буй тэдний хоорон тэднэр бузарлуулахгүй тулд чи тэднийг хооронгоос гаргах тун. гэлээ. Израилийн хүүгүүд түүнчлэн хийж тэднийг хуарангийн гадна гаргав. Эзний Мөсөд айлдсан ёсоор Израилийн хүүгүүд тийхүү хийв. Тэгээд эзэн Мөсетэй ярин айлдахдаа Израилийн хүүгүүдэд хандан Эрэм альва хүмбэр ямар нэгэн гэм хийж эзний эсрэг тэрсэлбэл тэр хүн гэмтэн болно. Тэр хүн үйлдсэн нүглүүдээ хүлээн зөвшөөрч бужруулсан хохирлынхоо нөхөн төлбөрийг бүрэн хийж үүн дээр дахиж 5/1-ийг нэмэн түүнийг хохирогчд өгөх ёстой. Гэвч хэрв хохирлын нөхөн төлбөр хийгдэх хамаатан уг хохирогчд байхгүй бол хохирлын төлөө хийгдсэн нөхөн төлбөр нь тэр хүний төлөөх эвлэрүүллийг хийхээр ашигласан эвлэрүүллийн хуцаас гадна тахилчид зориулагдсан эзэнд очих ёстой. Мөн тахилчид өргөх Израилийн хүүгүүдийн бүх ариун бэлгүүдэд хамаарах хандив бүр түүнийх байх юм. Тиймээс хүн бүрийн ариун бэлэг нь түүнийх бөгөөд аливаа хүний тахилчид өгөх юм бүр нь түүнийх болно гэж хэлв. тэгээд эзэн Мөсетэй ярин айлдахдаа Израилийн хүүгүүдтэй ярин тэдэнд ийхүү хэлдэг бай. Хэрв хэн нэгэн хүний эхнэр төөрөлдөж нөхөртөө үнэнч бус байж өөр хүн түүнтэй хурцл үйлдээд энэ явдал нөхрийнх нь нүднээс далдлагдсан бөгөөд хэдийгээр өнөөх эмэгтэй өөрийгөө бузруулсан ч тэр нь илчлэгдээгүй ба түүний эсрэг ямар ч гэрч байхгүй үйлдэл дээрээ тэр баригдаагүй аваас хэрв нөхөрт нь хардах сэтгэл төрн эхнэр нь өөрийгөө бузруулсан үед тэр эхнэрийн хардвал эсвэл нөхөрт нь хардах сэтгэл төрн эхнэр нь өөрийгөө бузруулаагүй байхад эхнэрийн хардвал тэр хүн өөрийн эхнэрийг тахилчид авчрах бөгөөд мөн түүний төлөө өргөл болгон Эфагийн 11 10-ын урилыг авчрах ёстой. Энэ нь хардалтын эдэн өргөл ба гэм буруугийн сануулга дурсгалын эдэн өргөл болох учраас тэр үүн дээр тус асгаж болохгүй гүгэлж тавих ёсгүй. Тэгээд тахилч өнөөх эмэгтэйг ойртуулан авчирч эзний өмнө түүнийг зогсооно. Тахилч шавар савнд ариун усыг хийж аваад асрын шалан дээрх шорооноос авч түүнийг усанд хий. Тэгээд тахилч тэр эмэгтэйг эзний өмнө зогсоогоод эмэгтэй нь толгойн усыг задгаа тавьж хардалтын эдэн өргөл болох дурсгалын эдэн өргөлийг гарт нь тавина. Тахилчийн гарт хараал авчрах гашуун ус байх болоо. Тахилч өнөөх эмэгтэйгээр тангараг тавиулаад тэр эмэгтэйд хэрв ямар ч эр хүн чамтай унтаагүй бөгөөд нөхрийнхөө дор байгаа чи бузар явдал руу төөрөөгүй байх аваас хараал авчрах энэ гашуун уснаас чи чөлөөлөгдөх болдгоо. Харин хэрв чи нөхрийн дор байдаг атал төөрөн өөрийгөө бузарлан нөхрөөс чинь ондоо эр хүн чамтай хурцл үйлдсэн байх аваас эзэн гуйг чинь хатаан хэвлийг чинь хөөлгөн ард олны чинь дунд чамайг хараал тангараг болгох болдгоо. Хараал авчрах энэ ус одоодонд чинь орж хэвлийг чинь хөөлгөн гуйг чинь хатааг гэнэ. Өнөөх эмэгтэй амен амен хэмээн хэлэх ёстой. Тахилч эдгээр хараалуудыг хуйлмал номд бичээд түүнийг гашуун усанд угаан арилгах болоо. Тэгээд тэр хараал авчрах гашуун усыг эмэгтэйд уулгана. Ингэснээр хараалыг авчрах гашуун ус түүний биед орон гашууныг бий болгох хажуу. Тахилч өнөөх эмэгтэйн гараас хардалтын эдэн өргөлийг авч уг эдэн өргөлийг эзний өмнө даллан тахилын ширээнд авчирна. Тахилч дурсгалын өргөл болгон эдэн өргөлөөс атхыг авч түүнийг тахилын ширээн дээр шатаан өөгүүлээд дараа нь тэр эмэгтэйд усыг уулгах болоо. Эмэгтэйд усыг уулгахад Хэрв тэр эмэгтэй өөрийгөө бузарлан
нөхөртөө үнэнч бус байсан бол хараал авчрах ус түүний биед орон гашууныг бий болгох ба түүний хэвлийн хөөв гоён хатаж тэр эмэгтэй ард олныхон дунд хараал болох болоо. Харин хэрв өнөөх эмэгтэй өөрийгөө бузарлаагүй бөгөөд цэвэр байх аваас тэр чөлөөлөгдөж жирэмслэх чадвар нь хэвээрэн байна. Энэ бол хардалтын хууль юм. Эхнэр нь нөхрийнхөө доор байдаг атал хөөч өөрийгөө бузарлахад эсвэл нөхөрт нь хардах сэтгэл төрөхөд тэр эхнэрийн хардаж тэр эмэгтэйг эзний өмнө зогсоох ба тахилч энэ бүх хуулийг эмэгтэйд хэрэгжүүлэх ажгүй. Цаашилбал нөхөр нь гэм буруугаас чөлөөлөгдөж харин эмэгтэй гэм буруугаа үүрэх болно. Тооллого 6 дугаар бүлэг. Эзэн дахин Мөсетэй ярин айлдахдаа Израилийн хөвгүүдтэй ярин тэдэнд ийм хэлдэгвэ. Эрэм аливаа хүн өөрийгөө эзэнт зориулахаар Назирийн тангараг болох онцгой тангарагыг өргөх аваас тэр хүн дарс болон хатуу ундааг цээрлэж дарс эсвэл хатуу ундаагаар хийгдсэн цууг үл хэрэглэн усан үзмийн шүүсийгч үл уун шин буюу хатаасан усан үзмийгч идэж үл болно. Тусгаарлалтынхаа бүх өдрүүдэд тэрээр усан үзмийн модны үрээс нь аваад хальсыг нь ч хүртэл ямар ч бүтээгдэхүүнийг идэж болохгүй. Түүний тусгаарлалтын тангарагын бүх өдрүүдэд толгойд нь тонгорог хүргэж болохгүй. Эзэнд өөрийгөө тусгаарласан өдрүүд нь дуустал тэрээр ариун байх ёстой. Толгойхоо үсийг тэр урт ургуулах болоо. Эзэн тусгаарлагдсан бүх өдрүүдэд тэрээр үгсэн хүнд ойртож болохгүй. Өөрийн эцэг их ах эгч дүүгч нас барах үед тэр өөрийгөө тэдний төлөө бузарлах ёсгүй. Учир нь эзэн тусгаарлагдсан нь түүний толгой дээр байгаа билээ. Тусгаарлалтын бүх өдрүүдэд тэрээр эзэнд ариун болоо. Гэвч хэрэг түүний дэргэд хүн гинэд өгөж тэрээр зориулагдсан үстэй толгоогоо бузарласан тохиолдолд цэвэрч өдрөө тэр үсээ хусах ёстой. Тэр 7 дахь өдөрт үсээ хусах болоо. Тэгээд тэр 8 дахь өдөр тахилчид хурлын майхны үүдэнд 2 гүүрзэг нь эсвэл 2 залуу тагтааг авчрах ёстой. Тахилч нэгийг нь нүглийн төлөөх тахилд, нөгөөг нь шатаалд тахил зориулан өргөж, өгсөн хүнээс болсон нүглийнх нь тухайд түүний төлөө эвлэрүүлэлийг хийнэ. Яг тэр өдөр мөнөө хүн толгоогоо ариусган Назираар байх өдрүүдэд эзэнт зориулж, гмийн төлөөх тахилд 1 настай эр хураг авчирна. Харин түүний тусгаарлалт бузартсан тул урдын өдрүүд нь тооцогдохгүй болно. Энэ бол Назирийн хууль бөгөөд тэр хүний тусгаарлалтын өдрүүд дуусгаад тэр хурлын майхны үүдэн тахилыг авчрах ёстой. Тэр хүн тахилаа эзэнд өргөн ингэхдээ шатаалд тахил зориулан 1 настай согоггүй эр хураг нэгийг, нүглийн төлөөх тахил зориулан 1 настай согоггүй охин хураг нэгийг, эвийн тахил зориулан согоггүй хуц нэгийг, мөн тостой холсон сайн гурилын эсгээгүй бов, тос түрхсэн эсгээгүй талах 1 саксыг тэдгээрийн эдэн өргөл болон ундаан өргөлийн хамт өргөх болоо. Тэгээд тахилч тэдгээрийг эзний өмнө авчрах бөгөөд тэр хүний нүглийн төлөөх тахил болон шатаалт тахилыг өргөх болоо. Тэр бас эзэнд эвийн тахилын өргөл болгон хуцыг сакстай эсгээгүй талхны хамт өргөх бөгөөд үүний нэгэн адил тахилч эдэн өргөл болон ундаан өргөлийг нь өргөх ажгүй. Тэгээд уг Назир нь өөрийн толгойн зориулагдсан үсийг хурлын майхны үүдэнд тусаж, толгойнхон зориулагдсан үсийг аван эвийн тахилын өргөлийн доорх галд хийнэ. Тахилч хуцын чансан далыг сакснаас эсгээгүй 1 бов болон эсгээгүй 1 талхыг авч тэдгээрийг Назирийн гар дээр зориулагдсан үсээ хуссныхын дараа тавина. Тэгээд тахилч тэдгээрийг эзний өмнө даллах тахил болгон даллах ажгүй. Энэ нь даллан өргөсөн өвчүү болон өргөгдсөн гуйны хамт тахилчид ариун болоо. Үүний дараа Назир нь дарцыг ууж болно. Энэ бол хийж чадах юмн дээрээ нэмэлт болгон тусгаарлалтын ёсоор эзэнд өөрийн өргөлийг тангаргалагч Назирийн хууль юм. Тиймээс тэр өргөсөн тангаргаа тусгаарлалтын хуулийн дагуу хийх ёстой. тэгээд эзэн Мөсетэй ярин айлдахдаа Аарон болон түүний хөвгүүдтэй ярин Израилийн хөвгүүдийг та нар ингэж өрөөгтөн.
Та нар тэдэнд тандан эзэн чамайг ёроон сахих болдгоо. Эзэн чиний дээр өөрийн нүрийг гэрэлтүүлж чамд нэгүүлсэнгүй хандах болдгоо. Эзэн өөрийн нүүр царайг чам руу өргөн чамд амар амгалан өгөх болдгоо хэмээн хэл. Тиймээс тэд миний нэрийг Израилийн хүүгүүдийн дээр дуудах бөгөөд тэгэхэд би тэднийг ёроох болно.